Эмэгтэйчүүд үлрэлтэд нэг удаа эмчит үзүүлж үзлэг шинжилгээнд орж явах ёстой байдаг. За тэгвэл бүсгүй та өөртөө ихэр анхаарал тавьдаггүй. Эмэгтэйчүүдийн барийн эмнэлэг нь олон улсын эмэгтэйчүүдийн барийг тохиолдуулан охид бүсгүйчүүд эмэгтэйчүүдэд гайхалтай билгийг хийхүү задлаж байна. 3-р сарын 8, 9, 10-ны өдрүүдэд эхний 20 эмэгтэйчүүдийн дотор үзлэг, за Уман хүзүүний өнгөт дуран онцлого, эхо, мазохийн шинжилгээ, үн төлбөргийн үзэж үйлчлэх ба за 3-р сарыг дуустал бүх шинжилгээг 20 хүний хямдралтай хийж үйлчилж байна. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн хамгаалал өдөр мартын 8-ны мэндийг бүх охид эмэгтэйчүүд та бүхэндээ хүргэе. 3 сарын 8, 9, 10-ны энэ өдрүүдэд өдөр болгоны үйлчлүүлэгчдээс эхний 20 хүнд бол үн төлбөргүй үзлэгийг хийж байгаа. А энэ дээр болохоор зэрэг эмэгтэйчүүдийн дурангийн үзлэг, эхогийн үзлэг, мазохны шинжилгээ бол үнгүй хийж байгаа. За мөн тэгээд энэ өдрүүдэд энэ 20 багтаагүй нийт үйлчлүүлэгчтэй болохоор зэрэг 20% хөнгөлтийг үзүүлнэ. Эмэгтэйчүүдийн марийн эмнэлэг нь дэлхийн дахны анагаах ухаанд хэрэглэгдэж байгаа дэвшилтэд сүүлийн үеийн аппарат тоног төхөөрөмжөөр хавсарч за физик эмчилгээ тусал тарий хослуулан эмчилж байгаа юм. За мөн эмэгтэйчүүдийн бүх төрлийн шинжилгээг авч ердөө 10-20 минутын дотор хариуг нь гарган таны өнөц цагийг өрөлгүй түргэн шуурхай найрсаг үйлчлэгийг үзүүлэх болно. Бүх үйлчлэгээ нэг дор төвлөрсөн тул таны цаг мөнгөийг хэмнээ зогсохгүй эрсдлээс таныг үрчлэн сэргийлэх болно. Сүүлийн жилүүдэд Монгол эмэгтэйчүүдэд түгээмэл тохиолдож буй эмэгтэйчүүдийн хэвлий, нуруу, давсаг, хавийн өвдөлт, өргүүдэл зэрэг өвчлөлүүдийг оншилж мэрэгжлийн өндөр түвшний салбартаа тэргүүлэгч эмч нар зөвлөн эмчилж байна. Монгол ганцхан байдаг богино дөлгөөний эмчилгээний аппарат зөвхөн Мария амлагт зөвлөгдсөн байдаг ба за бүх эмчилгээ хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүдээр хийгддэг тул тухайн эмчилгээ бүр маш өндөр үр дүнтэй болдог байна. Бүх эмэгтэйчүүд, ээжүүд, охид бүсгүйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүд эрхийн хамгаалалт өдрийн баярын мэдээг хүргэе. Эрүүл ээж, ирээдүйн баялаг. За хаяг 10-р хурал хөхөт эртраны замын урд талд байрладаг. За дэлгэрэнгүй мэдээллийг 89 67 33 33 89 67 44 44 утаснаас лавлнаа.